Yeah. Mine off park match. Hey. Сайн бацгаана уу? Бодлын тэмдэглэлийн маань энэ удаагийн дугаар ийхүү эхэлж байна. За би Долмаа байна. Лори байна. За өнөөдөр бит хоёр илүү энэ нөгөө сүнслэг замналынхаа талаар ярина. Тэгээд сүнслэг амьдралын замнал гэдэг нь болохоор өөрийнхөө одоо энэ сүнсийг цэвэрлэх үйл явц байгаамаа. Түүнээс биш те хүмүүсийн бодож байгаа шиг ингээл нэг намс алхаал ингээд цагаан ховцонсол намуухан дуграал яг энийг хэлж байгаа юм биш тий хүмүүсээс нэг юм сүнслэг хүн энэ төр гэхээр яг тиймэрхүү төсөөлтөй байгаад идэв шүү дээ тий тэгтэл бид нар чинь одоо энэ амьдралдаа тэр сүнс цэвэрлэх гэдэг энэ ажлыг хийдэм аа. Тэгээд одоо бид нар тий энэ ертөнцийн дээр төрөхдөө цэвэр ариухан одоо сайхан хөөхөн одоо маш гоё энергитэй маш бяцхан тэр хүүхэд байдаг. Тэгээд энэ амьдралд орж явахдаа болохоор бид нар одоо сэтгэлийн хоруудыг цуглуулсан байдгаа тий. Тэгээд тэр одоо цуглуулсан хороо одоо ингээ гадагшлуулах тэрийгэ цэвэрлэх тэр үйлийг л хийж байгаамаа. За тэгэлгүй яг. Тэгэхээр сүнс цэвэрлэхээс өмнө сүнсний бохирдол гэж яг юу юм бэ те? Энэ бохирдлыг бид нэр хаанаас бий болгочоод яг энэ сүнсийг цэвэршүүлэх гээд байгаа юм бэ гэдгийг ярих уу? За тэгэхээр энэ нь болохоор ерөөсөө л нөгөө сүнс бохирдно гэдэг маань тий сэтгэлдээ хуримтлагдсан тэр хоруудыг л хэлж байгаа тий. Тэр нь болохоор одоо ингээд шунал байна, уур хилэн байна, айдас байна тий. Бардамнал одоо тэгээд одоо ингээд атаа хорсол гэдэг юм, атаа зүтөөч гэдэг юм уу тий. Иймэрхүү одоо энэ сэтгэлийн хоруудыг л ерөөсөн сүнсээ бохирдуулах гэж хэлээд байгаа юм тий. Тэгээд энэ амьдралдаа бид нар чинь одоо ингээл нэр хүнд мөнгө төгрөг одоо юу гэдэг янз бүрийн одоо жаргалын төлөө ингээ хөөцөлдөөдөл явж идэг штэ тий. Тэгээд тэр нь болохоор илүү юм эго төвтэй байдаг, эгон дээр суурилсан байдаг. Тэгээд энэ дэлхий чинь угаасаа л тэр аяараа ийм эго төвтэй байгаамаа. Тэгээд бид хоёр ч одоо нөгөө сүнсний сэрэлт авснаасаа хойш ерөөсөө л тэр хуучин тэр амьдралын хэм маяг маань ингэж нуурж унаад тэгээд одоо яг энэ шинээр бит хоёр ингээд сүнсээ цэвэрлэх энэ одоо үйлийг ингээ хийгээ явж байгаамаа. Сүнсээ цэвэрлэх нь яг ерөөсөө ямар зоригтой юм бэ гэдэг тухай бас ярив. Энэ сүнсэн бие маань ерөөсөө яг ингээ мөнх оршдог учраас бид нэр ингээ дараагийн төвшөнд хүрэхийн тулд буюу энэ сүнсэн биеийг дараагийн төвшөнд авчрахын тулд сүнсээ цэвэршүүлэх шаардлагатай юм байна гэдгийг яг энэ сүнсний замналаар явснаас хойш ойлгож авсан. Тэгээ энэ сүнсээ цэвэршүүлэх үйл явцад маань ерөөсөө яг ингээ нөгөө өмнөх дугаар дээр ярьжсэн те нөгөө сүдрийн ажил хийх яг өөрийнхөө нөгөө сайн муу бүх чанаруудыг ингээ хүлээн зөвшөөрөх те энэ бүгд маань ингээ сүнсээ цэвэршүүлэх үйл явц байсан юм байна гэдгийг ингээ өөрснийхөө бие дээр ингээ мэдэрч иж яг ойлгож байгаа хгүй. Тэгээ ерөөсөө туйлын зорилго маань ерөөсөө ийм хайрыг суралцах те ер нь яг энэ дэлхий дээр ирсэн бүх хүмүүсийн сүнс маань ерөөсөө энэ хайрыг суралцаж буюу бүгдийг яг ингээ байгаар нь хүлээн зөвшөөрөх энэ үйл явцыг сурчих юм бол ерөөсөө ингээд сүнс маань хүссэн хүсээгүй ингээд цэвэрлэгдээд дараагийн төвшөнд хүрэх юм байна гэдгийг ойлгож авсан тийм. Тэгээд одоо хүмүүс болохоор ингээд нэг буян хийгээл явдаг штэ тий. Тэгээд ямар ч одоо итгэл бишрэл одоо шашин шүтлэг байхгүй мөртлөөсөө ингээд зүгээр цаад бүр нэг инстинктээр ингээд нөгөө буян хийгээл хүнд туслаад ч юм уу яг тэгдэг тий. Тэгэд яах гээд яг тэгээд байгаа юм бэ гэхээр бид нар чинь угаасаа ингээл энэ амьдрал дуусаал бүр өгчихгүй шүү дээ. Цаашаагаа ингээд бид нарт ингээд маш олон жилийн одоо маш олон төрлийг авах тийм амьдрал байгаа. Тэгээ төрлөө доош нь унгаачихгүйхан шиг тий. Илүү цаашаа ингээд дэвшгийн тулд л ингэж яваад байгаамаа. Тэгээд энэ амьдрал дээрээс одоо шал буруу зүйлийг хайж явж идэг тий. Одоо би амжилтанд хүрэх ёстой ч гэдэг юм уу. Би одоо мөнгөтэй баян болох ёстой ч гэдэг юм уу. Жохон буруу газраас буруу зүйлээ хайгаад идэг. Тэгтэл бидний яг туйлын зорилго бол тэр гэгээр л төрөх, тэр гэгээ хайрыг суралцах л тэр зоригтой шүү дээ. Тэгээ бид нар хүн нөө зүүнний үзүүр дээр будаа тогтохтой одоо тэнцэх тийм одоо ховор тавилан гэж ярьдаг штэ хүн болж төрнө гэдэг бол энэ болохоор ерөөсөө хамаг одоо дээдийн төрөл гэж тооцогдно. Та одоо хүн болж төрсөн бол энэ яваа насаа ингээд нэг утга учиртайхан шиг үр бүтээлтийн хэн шиг өнгөрөх ёстой.
Хэрвээ зүгээр одоо ном чамдахгүй тий энэ дээдийн номыг үзэхгүй одоо энэ сүнсээ цэвэрлэх тухай огт бодохгүй явсараа л дуусчих юм бол энэ амьдрал чинь зүгээр л тий ямар ч үр ашиггүй үр дүнгүй өнгөрнөө л гэсэн үг шүү дээ тий. Тэгээ бид нар чинь одоо энэ хүний төрлөөс дараагийн төрөл болохоор бид нар одоо онгод болох одоо юу бурхан болох ч гэдэг юм уу. Ер нь бол тийм төрөл байгаа хүний төрлийн дараагийн төрөл болохоор тийшээгээ л ер нь бид нар зорддог. Тэгээд мэдээж яг нөгөө хүн болгоны нөгөө сүнсний үүрэг даалгавар гэж байдаг. Тэр нь мэдээж өөр. Тэгэхээр та яг хэрвээ яг энэ сүнсний сэрэлт аваад ингээ явж байгаа бол яг сүнснийхаа үүрэг даалгаврыг мэдээд авчих нь бас маш чухал тий. Хэрвээ яг тэрийг мэдээд авчих юм бол та сүнсээ цэвэршүүлэх үйл явц чинь илүү хэлбэр буюу одоо ойлгомжтой болж эхэлнэ гэсэн үг. Тэгээ бид хоёрын хувьд ч гэсэн яг нөгөө өөрсдийнхөө сүнсний зорилго юу вэ гэдгийг ингээ мэдээд авсан болохоор тэгээд яг тэр үйл явцаа ингэж бид хоёр ингээд та бүхэндээ хуваалцаад байгаа юм тий. За одоо сүнсээ цэвэрлэх үйл явц гэдэг. За яг юу хийд юм бэ? Яад юм бэ? За сүнсээ цэвэршүүлэх үйл явцад маань за багаар л бид хоёр яг ингээл нөгөө өөрсдөн дээрээ мэдэрч ин л бясалгал хийж гин, энерги цэвэршүүлж гин гэл тий. Тэгээ дээрэс нь хоолундын дээр хүртэл ингээд өөрчлөлт гарч гин. Сүудрийн ажиллаа хийж гин гэд энэ бүгд маань ерөөс ингээд сүнсээ цэвэршүүлэх үйл явц байд юм байна гэдгийг ингэж мэдэрч гин. Тэгээ сүүлийн үед бол хамгийн их өөр дээрээ мэдэрч байгаа сүнс маань цэвэрлэгдэж байгаа гэдгийг мэдэрч байгаа зүйл бол хоол байна. Махан дайгуу дургу болсон мөлий би. Сүүлийн үед болж л өгвөл махгүй ногоотой л юм идэх сонирхолтой болсон. Тэгээд энэ угаасаа яг л нөгөө сүнс маань цэвэрч байгаагийн нэг хэлбэр те. Ханаасаа л ер нь яг ингээ махан төрлийн юм дайгуу дургу болсон. Тэгээд ер нь яг энэ сүнс цэвэршүүлэхэд бас энэ мах айгуу чухал нөлөөтэй юм байна те. Ер нь л амтны гаралтай юмнаас ингээ өөрөө ирэхгүй татгалзаад ирдэм байна. Тэгээ энэ нь ч айгуу тийм гоё бид ингээ хөнгөн санагдаж байгаа. Тэгээ мэдээж одоо 100% ингээл шууд ухамсарлал шууд ингээл махнаас гарна гэдэг бол худлаа юм байлээ. Яхахгүй л монгол хүн болохоор тэгэл бараг 30 гаруй жил ингээл мах идзүүн чинь шууд гарна гэдэг худлаа тэгэл багаар ингээд хасж байгаа. Гэтэ тэр нь ингээ бид маш их таатаагаар мэдрэгдэж байгаа. Тэгээ одоогоор бол сүүлийн би баг одоо ингээ сүүлийн 7 хоног мангийг ярих юм бол 7 хоногт нэг удаа ч юм уу те мах иддэг нэг тиймэрхүү болж өөрчлөгдсөн байгаа бас. Вау, тийм үү. Би нөө энэ цагаан алтнуудыг ингэж боддог гэсэн юм. Идрөөдөөстэй яаж ингээ эргэж унчихгүй яваад идэм бол яаж мах идэхгүй амьдрдсан болоо идмээр санагддаг болоо тэргээл бас боддог гэсэн аахгүй. Тэгээд хамгийн сүүлд би нэг саяхан штэ өглөө ингээл юу байдаг аахгүй юу. Би ч бас махчин юм шүү дээ. Тэгсэн чинь ингээд нэг өглөө босоод нэг өндөг шарчаад тэгээ нөгөө хоол исэн. Тэгээд тэр хоолоо ингээд тавглчаад ингээд идгээ суусан байхгүй. Тэгээд өндгийг ингээд ажиллаад ингэсэн чинь ингээд амар сонин сэтгэл төрөөд тэгээ өндгөө ингээд идчихэнгүүтээ араас нь ингээд нөгөө нэг хоолныхоо мах энэ төр ингээд идчихаа штэ тий. Тэгсэн чинь яг бүр аюу тийм эвгүй мэдрэмж төрсөн. Тэгэд яагаад юм болоо гэд бодсон чинь эн чинь нэрэ мах гэдэг чинь өөрөө нөгөө сэтгэл хөдлөлтэй хүнстэй энэ чинь амтан тэгээ нөгөө нэг одоо өөхөхтэй мэдээж айж өгсөн байгаа шүү дээ. Тэр айцыг нь мэдрээд байгаа юм болоо гэж бодсон шүү дээ. Тэгээ яг нөгөө нэг бясалгал хийх тусам дээ ингээд яг энэ мэдрэмж одоо тэр зүн гэх юм уу энэ маань илүү сайжраад байгаа нь ингээд айгуу сайн мэдэгдэж байгаа. Тэгээ тэр хөөрхий махыг ингээд занжилсан чинь итгэхгүй ингээд амар сэтгэл амар эвгүй хүндрэлээд ах шиг санагдаад тэгээ тэр малыг ингээд өрөвдөөд ах шиг тэгээ тэр өндөгний тэр өндгийг ингээд идсэн чи тэр нэг дигдэхэн ч ингээд толгойд ингээд зурс гэж орж ирээд ах шиг амар сонин мэдрэмж ийсэн бүр өмнө нь бол би хизээш тийм мэдэрч үзээгөө тэгэл юу ч бодохгүй л тэр махаж өстэй дуртай гоё гэл иддэг штэ тий. Тэгэл иймэрхүү өөрчлөлтийг ингээд би дээрээ ч гэсэн ингээд харахтаа ингээд талархаж байна. Тэгээд ер нь ингээд цагаан хоолтой ер нь хастаа болох юм байна да гэж бодоод тэгэл ямар нэг юмыг хүчээр ерөөсөө хийхгүй дээ энэ чинь зүгээр аясаараа л ингэж бие дээр юм өөрчлөлтүүд явагдаж байгаа юм байна. Тий, яг хүчээр биш яг аясаар явагддаг. Гэхдээ тэрийг нь маш таатаагаар буюу талархаж хүлээж авдаг тий. Окей, би хүсэхгүй бол энийг заавал хүчлэх хэрэггүй гэд. Тэгэхээр энэ бүх өөрчлөлтүүд маань ингээд бид хоёрын бие дээр яг ингээд цаанаасаа ингэж явагдаж байгаа болохоор маш гоё байгаа.
яванда магадгүй нэг хэдэн сарын дараа жилийн дараа ч юм уу цагаан алтан болсон байж магадгүй. Тэгээд бас ингээд сонирхуулж хэлэхэд бас энэ сүнсний ингээд цэвэршүүлтэн дээр одоо ингэж ярьд юм билээ. Бүр нөгөө улаан мах иддэг буюу ингээд дан ингээд түүхээр нь мах иддэг хүмүүс байдаг штэ. Тэд нар бүр ингээд алстаа буюу одоо ингээд энэ ертөнцөөс явахдаа айгүй ингээ хүнд ялтай байдаг гэдэг тухай би сонсч ирсэн заяа. Тэнгүүтээ цагаан махны дараа тэр улаан махны дараа нөгөө тэр улаан махыг болгож идсэн хүмүүс дараагийн ялтна. Тэнгүүтээ дараа нь болохоор цагаан махтан гэж аахгүй. Цагаан махтанд нь одоо нөгөө нэг загас дахиад эднэр ордог. Тийм төрлийн махыг иддэг хүмүүс нь бас яг ингээд ирэмбэрэ буюу ингээ 3-т ордог. Тэгээд дараа нь болохоор ногоон холтнууд гэд. Тэгээ бүр ингээд тэрний явсаар байгаа сүлдээ дан ус уудаг гэснээ зөвхөн агаараар хоолдог ч гэнэ. Ер нь яг ингээд сүнсээ цэвэршүүлэхэд ерөөсөн нэг иймэрхүү дараалал байд юм байна гэдгийг бас би мэдэж авсан айгүй сонирхолтой. Тэгээд бодсон чи яг би одоо яг ингээд сүнсээ цэвэршүүлэхийн тулд одоо ингээд махнаас гарч байгаа маань яг ингээд сүнс цэвэршүүлэх нь үйл явцсан гэж угаасаа цаанаасаа явагдаад байгаа юм байна гэдгийг бас өөр дээр мэдрээд байгаа байхгүй. Харин тийм ч яг нөгөө ухамсарт маань одоо өөрчлөлт орж байгааг л бас илтгэж байгаа штэ тий. Хэдий ингээл хоол хүнс энэ юу чи ингээд махан биений юм ч гэсэндээ тий. Яг тэрнийг одоо нөгөө ухамсартаа бид нар нөгөө ухамсарлаж байна л гэж ойлгочлаа юм л та. Тэгээд бас дээрэс нь уух юм дээр. Гадтай амбар огт уухаа болж байна. Кофе бол би нэг хэрэгэлдэггүй байсан л нэг хаяал нэг уудаг гэсэн бол одоо бүр огт уухаа болсон ч гэдэм үү. Ер нь яг ингээд античхэрлэг юмд бас нэлээд дургу болсон байлээ. Гэх мэтлээ яг ингээд аажмаар нэг амир өөрт тийм дарамтгүйгээр айгүй гоё тийм өөрчлөлтүүд гарч байна. За би ч болохоор өстэй маш их кофе уудаг. Тэгээд кофенд ер нь дуртай. Донтогч гэх юм уу юу донтогч гэх юм уу кофенд бол маш их дуртай байлаа. За тэгээд ер нь бол энэ бясалгал хийж эхэлснээс хойш нөгөө манай багш маань болохоор ер нь бясалгал хийж байгаа хүн энэ кофег нэх уугаад хэрэггүй. Яагаад гэвэл энэ кофе чинь ингээ хүний сэтгэлд айдсыг төрүүлдэг тий. Нөгөө миний намжаах гээд байгаа айдсыг одоо өгдөөгөө тах нь штэ. Тэгээд одоо сэтгэл төгшөөрийг үүсгэдэг. Тийм болохоор дими гэдэг байхгүй. Тэгээ би тэр кофего ингээл болгохынсан гэж явж байгаа юмнээс ерөөсөө тэгэл чадахгүй байгаадсан байхгүй. Тэгэл за ямар ч гэсэн өдөртөө нэг аяг кофе уучий гэл ингээл явж исэн чинь яг нэг хагас сарын өмнөөс нөгөө кофений амтанд ингээд өөрчлөлт ороод эхэлдэг байхгүй. Амар тийм гашуун санагдаал нэг л юм явахгүй. Тэгээ яг уухаар би ч одоо бясалгал хийж байгаа учраас нөгөө нэг өдөр болгондоо ингээд бясалгал хийж байгаа болохоор ер нь ийм тайван, тогтун, ер нь илүү сайжраад байгаагаа мэдэрч байгаа байхгүй. Тэгээл яг ингээд кофе уучингууд яг тэр байдлыг маань ингээд алдагдуулаад байгаа юм шиг яг ингээд мэдрэгдээд тэгээл ерөөсөө ингээд мэдгүй нэг л өглөө ингээд кофе нас ингээд гарцсан заяа. Тэгээ ерөөсөө ахиж ой гэсэн сэтэл ерөөсөө төрөхгүй болцсон. Харин тийм тэгээ яг иймэрхүү баг багаар ингээд бидээр маань ингэж өөрчлөлт явагдаад ирэхээр нөгөө эн чинь яг ингээд сүнсний цэвэршилт ингээд явагдаад байгаа юм байна штэ гэдгийг ингээд ухаарж ойлгож байгаа юм тийм. Гэх мэтлэн ер нь яг бид нэр ингээд ухамсаргүйгээр ингээд өөрийнхөө биеийг ингээд идэж уух юмар хүртэл ингэж бохирдуулж идэм байна. Тэгээ аажмаар ингэж бид маань ингээд эерэг өөрчлөлт гараад энийгаа ингээд айгуу гоёор ингээ таатагаар хүлээж авч байгаад үнэхээр их талархаж байгаа тийм. Ерөөсөө л энэ нөгөө энэ амьдралаас олж авсан тэр одоо бүх зүйлээ л одоо ингээд нэг нэгээр нь хайж тий гээж сэтгэлийнхаа хороодыг ингэж одоо хайснараа л бид нар одоо гэгэрэлт баг багаар л ойртгол юм байна л да. Тэгээд ерөөсөө одоо нөгөө шунал хүсэлт ачаал ч гэсэн ер нь бол ингээл багассан байна. Тэгэл ерөөсөө уур уцаар ч гэсэн ер нь багассан байна. Тэгээ ер нь энийгээ харж ахт бас нөгөө тэр одоо сүнсийг мань ингээд бүрхсэн байгаа тий тэр одоо яг нэг байцаа ч юм уу сонгон шиг ингээл олон давхар юм одоо бохирдлууд байсан махнаш тэрийгээ ингээл бид хоёр чинь нэг нэгээр нь ингээл хуулж хаяал тайлж хаяал ингээл байж гин. Ер нь сүнслэгэд замналаар явж байгаа хүмүүс ч гэсэн яг энэ л зүйлийг хийдэг тий. Түүнээс нэг гаднаас нэг шин зүйл олж мэдээл юм сураал байгаа юм биш. Тэгэл ерөөсөө өөртөө наацсан байгаа тэр бүх зүйлээ л хайж байгаа. Тий нөгөө нийгмээс наацсан буюу бид нар анх төрөгдөөл ингэх ёстой тэгэх ёстой гэсэн нөгөө баригдмал
хайрцаг дотор байсан зүйлээсээ л ингээл аажим маажмаар ингэж гарч эхэлж байгаа нь л ерөөсөө энэ аахгүй. Тэгээ энэ маань л яг ингээ бидний сүнсийг цэвэршүүлэхэд ингээд маш чухал үүрэг нөлөө үзүүлт юм байна гэдгийг мэдэж авлаа бид хоёрын хувьд. За тэгвэл одоо ингээл юмнуудаа ингээл хайж ийн гэж энэ шунал хөсөлт ачаал одоо уур хилэн айдас бүх юмаа ингээл хайж ийн гэдэг гэж штэ тий. Тэгвэл одоо шуналгүй болчихно гэдэг чи одоо бүр огт ингээл эд хөрөнгөхгүй бүр ингээд одоо дээр үе нөгөө даяанч шиг одоо тийм болохыг хэлээд байгаа юм уу ер нь. Яг яахыг хэлж байгаа юм бэ? Тэгэхээр яг ингээ юучгүй хоосон буюу нэг хоосон чанараар сүнсээ цэвэршүүлнэ гэдэг маань одоо бидний өмнөх төрөлд буюу байсан зүйлтэй одоо буддагийн үед байсан зүйл. Тэнгүүд яг энэ цаг үед болохоор бид нэр дүүрэн чанараар сүнсээ цэвэршүүлж болдгийм байна гэдгийг би сүүлд нэг ном уншиж байхдаа ойлгосон байхгүй. Тэгэхээр энэ цаг үед болохоор бид нэр дүүрэн чанараар энэ сүнсээ бас цэвэршүүлж болно те. Бид нэр эд баялагтай байж болно, хүрэн мөнгөтэй байж болно. Гэхдээ тэр бүгд зүйл маань юусоо юм мөнхийнх биш гэдгийг ойлгох хэрэгтэй те. Тэрүүнд ингээд одоо нөгөө шунал хүслээ шингээж буюу би энийг одоо заавал авч ижил өхөнч гэдэг юм уу те. Энэ мөнх одоо энэ зөвхөн л минийх байх ёстой ч гэдэг юм уу. Ийм чанараар биш. Эднэр юусоо юм мөнх биш юм аа. Гэхдээ ерөөсөө эднэр надад байх ёстой би эдрийг хүртэх ёстой гэсэн ийм ухамсартайгаар бүгдийг дүүрэн чанараар бий болгож болно. Тийм шүү тий. Тэгэл одоо нөгөө нэг сүнслэг хүн гэхээрээ одоо баян байхад бол тэр бол окей юм биш үү тий. Тэгээд яг тэр бүх зүйлдээ одоо удирдагдахгүй тэр бүх зүйлийгээ өөрөө удирдах тий ухамсартай байх нь л ер нь бол чухал юм байна. Түүнээс одоо өстой шунал хөсөлтэй автаал өстой нэрээ тий ингээд тах нь ерөөсөө чухал биш юм байна. Тэгээд бид нар хэрвээ дүүрэн байх юм бол бас одоо илүү их боломж биднэрт байна тий. Илүү одоо сайн сайхныг одоо илүү түгээх боломжтой байх нь байна. Тэгээ манай монголчууд бол энэ тал дээр бол маш ухаалаг арт түмэн байжээ. Одоо 9 хүслийн зүй гэд одоо юу сансын 9 хүсэл нь биелэрээ гэл ингээд өрөөдөг тий. Тэгээд яг ямар 9 хүслийнхаа тогхоо яриад байна гэдгийг бол би дийлэн ойлгодоггүй юм байна. Тэгтэл одоо манай их хааны одоо тэгээ бие засаад гэрээ засаад төрөө зас гэдэг энэ гурван одоо өгүүлбэрт ерөөсөө л тэр 9 хүсэл маань шингэсэн байсан байна. Тэгээ бие засах дээр болохоор одоо тий эрүүл мэндийн хүсэл байна. Өөрийгөө эрүүл сайхан авч явна. Боловсролын хүсэл байна тий. Одоо мэдлэг эрдэм мэдгийг олж авах. За тэгээ гуравт нь болохоор эдийн хүсэл. За тэгээд өөрийгөө сайхан чинээжүүлэхээр одоо энэ гурван хүслийг одоо дүүргэж хүн одоо бие зассан гэж тооцогдох нэ. За тэгээд нөгөө хоёр дахь дээр нь болохоор гэрээ зас гэдэг тий. Гэрээ засах дээр ч болохоор хандын хүсэл гэж байгаа. За тэгээ ханийн хүсэл байгаа, үрийн хүсэл байгаа. За тэгээд энэ амьдралдаа одоо маш сайхан анд нөхөртэй болох тий одоо анд гэдэг бол нөгөө бие биенийхээ одоо байхгүй дүүргэж одоо биенийхээ дундуурыг дүүргэж явдаг тэр сайхан одоо хамаатнаас дутуу гэдэг шиг тийм одоо хүнийг амьдралдаа олох. Тэгээд хань ижилтэй сайхан болох тий. Тэгээд бас үр хүүхэдтэй болох. За ингээд энэ гурван хүслийг дүүргэснээрээ бид нар гэрээ зассан гэж үзэх нэ. За тэгээд төрөө засах гэдэг дээр миний тайлбарлах уу? За тэгээ. За төрөө засахт нь болохоор эзэн эрхийн хүсэл. Тэгээд эзэн эрхийн хүсэл гэдэг маань ерөөсөө орилготой тэмүүлэлтэй байна гэсэн үг болчих жоохоо. За энх хамгаалалтын хүсэл маань ерөөсөө улс орон маань тогтун энх хамгаалан байх ийм хүсэлд ороо явчихж байгаа юм байна. Мөнхийн хүсэл маань ерөөсөө өөрийнхөө хийсэн үйлийг мөнгөлөхтэй. Өр хоочтой ирээдүйдээ ерөөсөө ямар нэг юм үлдээх гэсэн ерөөсөө ийм 9 хүслийг бид нэр дүүргэж чадах юм бол за тэгээд энэ сүнс маань дараагийн түвшиндээ хүрэх нэ тий онгод тэнгэр болгох тэр дараагийн түвшинд хүрэх нэ гэж эртний монголчууд маань үздэг байсан юм байна. Тэгээ ерөөсөө энэ бүх ухаан маань яг ингэ судлаад байх юм бол манай монгол ахуйд ингэ тэр чигээрээ байсан тий энэ хоол унд ч гэсэн ерөөсөө ингээл судлаад хахад бид нар ингээл зундаа цагаан хоол иддэг тий өвлдөө ерөөсөө нэг багхаа мах идэл тэр өвлөө ингээд авчдаг тий гих мэтлэн ингээд ер нь бол яг энэ сүнсний замдал явагдсанаас хойш нэлээ их юм судалж яхад бид нар уг нь айл эртнээсээ л энэ монгол ахуйд маань энэ бүгд ингэж багтаж шингэж байсан юм байна штэ гэдгийг ингэж олж ухаарад ойлгоод байгаа.
Тэгээ бид нар ч одоо нөгөө нүүдэлчин ахуйтай болохоор одоо байгаль дэлхийтэйгээ маш ойрхон тэгээд байгаль дэлхийтэйгээ шүтэлцээтэй тийм ээ. Тэгээд яг энэ энергийн ертөнцийнх энэ нөгөө энергийн талбар дах мэдээлэл бол маш арвантай юм ард түмэн байжээ. Тэгээд одоо тэрийгээ бид нар одоо ингээд яг ингээд утга учрыг ингээд судлаад ингээд ирэхээр бүр маш их одоо бахархдаг тий. Тэгээд одоо яг энэ одоо сүнслэг амьдрал гэхээрээ л одоо ингээл нэг хоосон явах биш юм байна. Тэгээ яг энэ 9 хүслээ дүүргээд яг зөв одоо тий явах нь л одоо чухал юм байна. Түүнээс одоо нөгөө хамаг одоо шунал хүслээ дарж ийн гэл одоо ийд хөрөнгөө бүгдийг гаргаж хаяад ч юм орхиж аваад тэр бол биш юм байна. Тий. Яагаад гэхээр одоогийн яг энэ бидний нийгэмд буюу бидний ухамсарын төвшөнд энэ нөгөө хоосон чанараар ухаарах төвшөнд яг бидний ухамсарын төвшөнд хүрэхгүй гэсэн үг. Тэгэхээр яг энэ цаг үед бол яг энэ дүүрэн чанараар энэ сүнсээ цэвэршүүлж чадах юм бол дараагийн төвшөнд хүрнэ гэдгийг ойлгож авсан бит хоёр. За тийм тэгээд яг монголчууд маань болохоор дээр үед чинь одоо тий нөгөө 7 насны шинжээ гэж хийдэг байжээ. Тэгээд одоо яг ямар одоо тий тэр хүний сүнсний мэдлэг мэдрэмж нь юу байна вэ гэдгийг одоо шинжээд тэгээд яг аль талбарт явах юм бол аль салбарт ингээд ажил мэргэжил хийгээд явбал амжилттай байх вэ гэдгийг аль тэр 7 наснд нь ингээд шинждэг байжээ. Энэ бол хамгийн зөв тий энийг бол бит хоёр маш их одоо дэмждэг гэх юм уу. Тэгээд яг 7 наснаас нь эхлээд ингээд тэр хүүхдийн амьдралыг яг тэр авиас бэлэгт нь одоо чиглүүлээд өгчих юм бол тийм ээ одоо энэ эхний 3 одоо биеэ засах гэдэг энэ үйлийг бол дөнгөж те өсөх насанд нь ингээд дүүргэж болох юм байна. Тэгээд одоо гэрээ засахыг болохоор тийм ээ одоо яг нөгөө баг залуу насанд нь ингээд гүйцэлдүүлчихэж байгаа байхгүй. Тэгэл нөгөө бараг 9 настайд нь ингээд нөгөө сүүм үгийн тавьчихдаг штэ тий дээр үед ч болохоор яг төрөө засах үйл рүү болохоор ингээд 25-аас дээш нас руу одоо ингээд яваад тэгээ энэ амьдрал нь бол маш юм одоо утга учиртайгаар өнгөрдөг байжээ. Гэтэл одоо бид нар 30 гарчаас сууж хахад дөнгөж одоо өөрсдийгөө ингээд цэвэрлэгээ сууж шүү дээ. Тий, ер нь яг ингээд энэ бүгдийг ингээд судлаад хахад манай эртний монголчууд бүр ингээд асар гүн ухаантай буюу үнэхээр ухаалаг хүмүүс байсан юм байна гэдгийг ойлгоод байгаа. Ер нь ингээд ажиглаад хахад энэ бүх ингээд сүнсээ цэвэршүүлэх энэ бүх ингээд 9 хүсэл маань эртний монголчуудад ингээд аль хэдийн 50 хүрэхээс өмнө ингээд бүгдийн дүүргэсэн байж идэг тийм байсан юм байна. Тэгээ бид нэр одоо л яг энэ бүгдийг ингээл ухаарал ийм байсан юм байна штэ анханаас ингэх байсан юм байна штэ гэл ингээл ухаарал ингээ явж байгаа. Тэгээ ингээ бодоод тахад бид хоёрын хувьд одоо энэ 9 хүслээс ингээл ганц нэг нь л биелсэн ч баг шиг тий. Тэрнээс л яг ингээ бүгднийг ингэж дүүргэх энэ үйл явцтай ингэж ороогүй байгаад идэв. За тэгээд Тэгээ ер нь бол бас амар оройтсан байгаа байхгүй. Одоо яг өнөөдрийн байдлаар ингээд энэ нийгэмд энэ боловсролын систем маш буруу ажилдаг тий бүр эндээс бол хүүхэд юу ч сурахгүй. Одоо манай хүү гэхэд одоо жишээ нь шал хэрэггүй юм сураад байна гэл ингэдэг байхгүй. Тэнгүүд нь би тэрийг нэг амар тэгж одоо шахдаггүй нэг хичээл мичээл нь яагаад гэвэл энэ боловсролын системд одоо хүүхэд болгон өөртөө сүнсний мэдлэг мэдээлэлтэй байдаг. Өөрөө одоо сүнсний өгөгдөл авьяас гэж байдаг тий. Яг тэр авьяасаар нь биш тий. Яг нэг л стандартад ингээ бүгдийн чих гээд идэг. Тэнгүүд ингээд маш юм нөгөө нэг юу яачих байгаа байхгүй. Дуртай дургу ингээл өстэй жинхэнэ өстэй нөгөө нийгмийн шахалтаар ингэж хөл гараа болохгүй тий дургуун мэрэгчлээ эзэмшээл ингээл нэг л юм сэтгэл дундуур амьдраад идэх чи ерөөсөө л энэ өнөөдрийн энэ боловсролын системийн нэг алдаа нь болчиход байгаа байхгүй юу. Тэрнийхэн золиос нь бид нөр өөрсдөө тий тэгээд тэрийг ингээ ойлгоцсон болохоор яг ингээ хүүхдүүдээс ингээ хүчилж чаддгүй. Үнэхээр дурггүй бол яг уу хэрэггүй гэд ингээ өөрт нь яг ингээ сонголтын үлдээждэг. Тэгээ энэ нь ч бас ингээ зөв юм байна гэдгийг ингээ сүүлийн үед айгүй их ажиглаад байгаа. Яг тэгэхээр хүүхд яг өөрийнхөө дуртай зүйлийг яг мэдчихэдэг те. Юу идэх идэхгүй хүртэл мэдчихэдэг. Одоо яг тэгэхээр тэр чинь бидрийг бодвол сүнс нь арай тэгж амар нөгөө бохор
бохор болж амжаагүй байна гэсэн үг шүү дээ, тэ. Яг л өөрт нь байгаа, дотоод нь байгаа тэр мэдээллээрээ явж байгаа гэсэн үг байхгүй. Тэгэхээр энийг нь мэдж байгаа болохоор бит хоёр хүүхдүүдээ ерөөсөө тэгэж нөгөө шахаж шаардаж ингэж сүүлийн үед бол ерөөсөө тэгэж чадхаа болцсон, тэ. Яг л өөрт нь сонголтын үлдээгээд окей чи юу хүсэж чинь гэд тэрийг нь сонсчоод үнэхээр тэр нь яг зөв байх юм бол тэр сонголтыг өөрт нь үлдээдэг болсон байгаа. Тий. Хуучин бол бид нар нөгөө хүүхдийг болохоор юу ч мэдэхгүй гэж боддог гэсэн шүү дээ. Бид нар л одоо энэ хүүхдэд зааж сургана. Одоо шинээр бүхнийг ингээ зааж сургана гэж боддог гэжээ. Гэтэл одоо яг энэ жамыг таниад, жамыг ухаарад ирэхээр энэ хүүхэд чинь өөрөө сүнс нь одоо маш олон төрлийг аваад ирсэн. Тэгээд тэр олон төрлүүдтэй маш олон зүйлийг сураад мэдээд ирсэн. Сүнсний мэдлэг мэдээлэл бол маш ариунтай байдаг гэдгийг одоо ойлгосон болохоор одоо хүүхдээ маш сайн л одоо ажиглаж анзаарч л явж байна да одоо. Тийм магадгүй бидрээс ч илүү туршлагатай сүнсч байж байх магадлалтай байхгүй юу. Тэгэхээр тэр болгоныг ингэж ажиглаж анзаарч бас ингэж гэр бүлийнхэндээ хүр хүүхдүүдтэй бас ингэж боломжийг олгохыг бит хоёр маш их хичээж байгаа. За тэгээ энэ бүгдийг ерөөсөө ингэж хийж байгаа гол зорилго маань ерөөсөө л нөгөө нэг хайрыг сурах тий. Бүгдийг байгаагаар нь хүлээн зөвшөөрөхлүүл орох гээд байгаа шүү дээ тий. Чи хоёр нөгөө анх нэг удаа яг энэ нөгөө тэр маш их хайрыг нэг яг адилхан удаа нэг мэдэрчээсэн үе байгаа шүү дээ. Тэрийг нэг хальт ярьчих уу. За сэрэлт авахаас өмнө хэрвээ хин нэг надаас амьдрал одоо мөнгөн дээр тогтдгоо, хайран дээр тогтдгоо гэж асуувал би одоо мөнгөн дээр тогтдог гэж хариулах байсан баг. Тэгтэл бид хоёр ингээд сэрэлтийг авлаа. Тэгээд одоо яг энэ одоо бүх одоо тий энэ амьдралынхаа гол утга учирыг ойлгосны дараагаар болохоор яг энэ сүнслэг замаар ороод одоо бяцлал энэ төр хийгээл ингээл явж исэн чинь өнгөрсөн 8 сард штэ нэг өдөр маш их одоо хайрыг мэдэрсэн, тэр нэгдлийг мэдэрсэн гэх юм уу. Тэр нэг гэгэрлийн нэг зах цухаас нь одоо дэлхийн ертөнцийн эртээ ингээд амсуулсан байд юм аа. Тэг энэ бол маш гайхамшигтай. Хайр бол үнэхээр гайхамшигтай мэдрэмж юм билээ. Тэгээд бид хоёр ч болохоор энэ Европт амьдардаг. Тэгээ энд болохоор маш их ингээд цагаач нар бол байдаг тий. Тэгээ тэдрийг болохоор ингээд бид нэр болохоор халтрууд гэж дууддаг байхгүй тий. Ер нь бол тэднэртэй бас дургүй, бас нэг хон цанцтай дургүй гэдэг шиг. Тэгэл нэг өдөр ингээл яг тэр 8 сарын нэг өдөр метронд ингээл явж исэн чинь тэнд байгаа тэр одоо гадны иргэдтэй ер нь бол тэнд байсан бүх хүмүүсийг хараад миний бүр дотроос маш их юм хайр асгарч исэн, бүр маш их хайр ундраад хөөхитөө ингээл энд ингээд суралцах гад ирсэн байгаа адилхан л бид нар чинь нэг шүү дээ гэдгийг ингээд мэдэрч исэн. Тэгээд бараг тэгж мэдрэхтэй баг ингээл нулимс тослоо. Тэгээ ингээл гараал явсан чи ингээл салхинаас, нарнаас, тэгэл модноос, ургамлаас гээд бүх зүйлээс л ерөөсөө өөрийгөө мэдрэх шиг тэр нэгдлийг мэдэрсэн. Тэгээд энэ гэгэрсэн хүмүүс бол яг л ийм мэдрэмжтэй байд юм байна гэдгийг бол яг нэг өдөр тэгж мэдэрсэн байд юм. Маш гайхамшигтай мэдрэмж байсан. Тий, яг хамгийн сонин нь нөгөө чит хоёрын мэдрэмж яг ингэж давхцдаг тий. Тэгээ яг ингээ хамтдаа нөгөө бит хоёрын энэ сүнсний хөгжил маань ингээ хамтдаа явагддаг болохоор нэг гоё юм нь ерөөсөө тэр. Тэгээ ингээ би бинтайгаа мэдрэмжээ хуваалцахаар бүр яг тэр мэдрэмжинд давхцаад ерөөсөө нэг юм уу 2 өдрийн зайтал давхцсан байдаг тий. Өө би юм тийм мэдэрлээ өмлөхүүе би бас саяхан мэдэрлээ гэл. Тэгээ тэр нь айгу гоё. Би ч бас яг тэр хайрыг бүр ингээ айгу гоёор ингээ маш гоёор мэдэрч исэн байхгүй. Тэр нь бас л яг адилхан нөгөө ажил руугаа явж байхдаа метрон дотор явж байхдаа ингээл дуу сонсцоо явж исэн. Тэр л юус ингээл дотроос хайр ундрал миний өөдөөс хараад сууж исэн тэр хүний зүгээр ингээл байгаа байдалтай зүгээр ингээл хүнийг ингээл зүгээр гаднаас нь ажигладаг та. Тэгэхэд л ингээл бүх зүйл нь надад ингээл амар гоё харагдал энэ нэр ямар гоё хүн бэ гэл тэгэл тэрнээсээ ургуулаад тэр хүний аав ээжийг бодоол тий аав ээж нь бодонгуудаа дэлхийн ертөнцөө бодож гэдэг юм ингээл цаашаа ингээл ургуулж ингэж бодоол тэгэл ингээл маш их хайрыг мэдрэл тэр өдөржингөө би ингээл амар гоё юм баяр баясгалтай явж исэн. Харин тийм дээ. Тэгээ би яг тухайн өдрөө бас нэг харахтай тааралддаг байхгүй. Амар том харах хэвээр хажуугаар сүнг гэл биний подкаст нэр нэг ярьж исэн санаг чинь. Тэгээ тэрийг харсан чинь бүр ингээд бас амар хөөрхөн санагдал бүр үнэхээр хайр мэдрэгдээд. Тэгээд энэ гэгэрл гэдэг чи ямар сайхан зүйлээд юм бэ гэдэг. Яг нэг хэсэг трейлерыг өтөрд одоо үзүүлсэн байд юм аа. Тэгээд маш тийм хүмүүс гэгэрсэн их багш нар болвол тий одоо
Одоо жишээ нь энэ шашны үндэслэгч нар байна шүү дээ. Иесус байна, Будда байна. Одоо Аллах тий. Бүгдээрээ л одоо энэ хайрыг л ярьдаг шүү дээ. Нэг л зүйлийг ярьдаг. Бүр Есүс хүртэл одоо ингээл нөгөө цовдлуулж явахтаа хүртэл нөгөө өөрийг нь цовдлж байгаа хүмүүсийг хараад өрөвдөө бол ингээд уйлж исэн гэдэг тий. Тэгээд бодонгууд энэ хайр бол үнэхээр л агуу юм байна. Амьдрал хайр дээр тогтд юм байна гэдгийг бол ухаарсан. Тэгээд яг энэ хайрыг л бид нар чинь одоо суралцгаад л явж байгаа сүнсэн биенүүд үү. Та өнөөдөр ингээд энийг хараахан ойлгох болоогүй байгаа бол зүгээр тий. Эрт орой хизээнэн цагт таа ч гэсэн бит хоёрын яг энэ байр суурин дээр очсон бас ийм зүйлийг ойлгоод мэдрээл байж байхаа. Тий нөгөө нэг ингээл дөнгөж төрсөн нэл хүүхд бүр ингээл ямар гоё байдаг лээ тий нэг юм хайр хүргэсэн тий ер нь ингээл альва нэгэн амтны үр төл гэдэг бүр ингээл ямар ч хүн хараад нэг уярдаг хайлдаг штэ тий яг л тийм мэдрэмжийг бит хоёр мэдэрч исэн байхгүй тий ингээ бүхэл өдрийн турш ингээд харсан болгоноосоо тийм мэдрэмж мэдэрч исэн энэ бол бүр үнэхээр гайхалтай байсан. Тэгээд яг үүнтэй адилхан ингээ хүүхд хүртэл яг юм байдэн штэ тий дөнгөж төрсөн хүүхэд тэгэл ер нь хүүхэд ингээд ямар ариун гоё цэвэр байдаг үлээ те. Та ерөөс ингээд эргэн тойрноос л энэ бүгдийг хэрвээ яг ингээд анзаарах юм бол уг нь бидний эргэн тойронд байж идэг. Гэвч яг бид нэр энэ нийгмээс болоод энэ ахуй амьдралаас болоод өөрсдийнхөө энэ асар том эгоноос болоод энэ бүгдийг ерөөс ингээд анзаарахгүй өнгөрөөчөд байт юм байна. Харин тийм. Тэгээд ерөөсөө энэ дэлхийн ертөнц бол одоо энэ эго давмгаалцсан учраас маш бохирлогдчихсан байгаа тий. Тэгээ яг энэ бохирлогдсон ертөнцөөс бид нэр яг л тэр нэг одоо шалбааг дундаас намаг дундаас ургадаг тэр бадамлын ухаа шиг тий. Тийм цэвэр ариунаараа одоо буцах ийм зорилго тээж л одоо амьдрах хэрэгтэй юм байна. За өнөөдрийн дугаараа ингээд нийтэд нь дүгнээд хэлэхэд энэ бид нар одоо анх энэ дэлхий дээр маш цэвэр ариухан сүнстэй төрдөм байна. Тэгээд энэ нийгмээсээ бид нар одоо маш олон зүйлийг сурж авч явсараагаад маш их бохирдсан байт юм байна. Тэгээд сэтгэлийн хороодыг цуглуулсан байт юм байна. Тэгээд тэр бүх цуглуулсан хороо гадагшлуулж тайлж хайснараа бид нэр одоо сүнсээ цэвэрлэж чадах юм байна. Сүнсээ цэвэрлснээрээ бид нэр хайранд хүрэх юм байна. Гэгээрэл хүрэх юм байна. Хайрыг суралцах юм байна. Гэж хэлээд за өнөөдрийнхөө дугаарыг хөлөө өндөрлөх үү. За тэгээд өндөрлөхөөс өмнө бит хоёрыг дэмждэг бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье те. Тэгээд бит хоёр руу бас холбогддог бит хоёрт урмын үг хайрладаг бүх хүмүүстээ маш их баярлалаа гэж хэлье. Та нарынхаа урмын үгээр бит хоёр ингээд маш их эрч хүчийг авч дараагийнхаа дугаарыг хийх тэр эрч хүч урам зориг авдаг шүү гэж хэлье те. Хэрвээ тань таалагдсан бол лайк болон subscribe дарж дэмжээрэй. Боломжтой бол хонхын дараарай. Тэгэх юм бол дараагийн удаа шинэ дугаар ороход шууд мэдээлэл авчин шүү. Тэгээд дараагийн дугаараар уулзлаа. Түр баяртай.